За, үзэгчид ээ, TV5 телевизийн сурвалжлах Гарахангай аймгийн Их Тамир сумаас мэдээлж байна. За, өрөн одоо хавар наашилж, хүйтний ам цаашилж, малчны хотонд төлийн дуу сангинж эхэлж байна. Ингээд манай сурвалжлах Их Тамир сумын одоо малчин Амар жаргалын хотонд ирээд байна. За, сайхан хаваржиж байна уу? Өвөлжөө сайхан хаваржих гэж байна уу? Сайхан онтой өвөлжөө сайхан хаваржиж байна. За. Одоо энэ жилийн хувьд бол сайхан засцууд байхгүй. Сайхан өвөл болж өнгөрлөө. За, энэ жил бол танай нутаг ер нь сайхан цасгүй дулаахан өвөл болов. Энэ жилийн хувьд бол цасгүй сайхан дулаахан өвөл болсон. За, урд жилүүдэд бас хатуу өвөл болсон те энэ. Болсон. 2023 онд бол ер нь цаг агаарын байдал бол хэцүү хүндхэндүү байсан. За, одоо тэгээд малчин хүний нөгөө завгүй тэгээ бас аз жаргалтай юм сайхан өдрүүд ирж байна да, тийм ээ. Тий, одоо шинэ төлөө аваад. Тий, одооноос л ер нь эхэлж байна дөө. Одоо малчдын одоо ажил амьдрал ер нь сайхан шинэ төлтэйгөө одоо ингээ золгоод эхэлсэн л байж. За, энэ жил энэ хэдий төл авах уу? Өө, энэ жил нэг 400 гаруй юм авна уу? Тий. Я манай хэлсэн 400 гаруй юм. Үнэтэй болохоор чинь тэгээд бүх юм сайхан тий. Мал жилв тарга сайтай, тэгээд сүү юм сайтай болохоор тэгээ угжихгүй гэл. Тий, энэ жил бол одоо угаасаа мал нэг тарга хүч сайтай болохоор угжилт асуудал бол угаасаа байхгүй. Сайхан ээжээд нь угаасаа сүү дэлэн хөхөн сайхан байна өө энэ жил. За, танай энэ нутагт тэр нь залуу малчид тэр нь хэр байна одоо тань шиг ийм? За, манай залуу малчид бол ер нь ховроо. Ховордоод байна уу? Тий, ер нь ховордож байна. Ер нь төв сүүрэнгээ бараацгаагаал байна. Аа. Хөдөө одоо малчдыг залуу малчдыг гаргах тал дээр та ямар бодолтой байдаг? Яавал ер нь залуучууд хөдөө гарч ирж мал маллах бол? Энэ ер нь түүхий эд арьс ширүү ер нь үнэтэй байвал ер нь малчид залуучуудыг бид нар их ер нь юу мал дээр гарна доо. За, тэгээ удахгүй бас сар шинийн баяр болох гэж байна. Та нутгийн зон олондоо ахан дүүстээ бас сар шинийн мэндчилгээ дэвшүүлэхгүй. Одоо ингээ үндсэндээ 7 8 хоноод хаврын тэргүүн сар гарлаа. За, одоо намайг ер нь таньж мэддэг нутгийн зон олондоо сар шинийн баярын мэнд хүргье. Эрүүл их урт удаан наслах болтугай. За, баярлалаа. Та сайхан хаваржаарай. Төл их авах болтугай. За, баярлалаа. Тэр үер бол Батор шигээ.